итгэх иргэдийн итгэл чухам яагаад сулрваа? Улс төрд байгаа энэ бохир мөнгийг юу яах ёстой вэ? Мөнгөтэй холбоотой асуудлыг энэ улс төр мөнгө хоёрыг зааглаагаад байгаа шийдэл нь юу юм бэ гэдэг дээр ярилцж байгаа. Тэгээд нийт нэгэн формын засаглалын хөтөлбөрийн менежер ингэ цэцгээс асуух гэсэн юм л да. Одоо энэ улс төрд байгаа мөнгө чинь бүгд одоо яг дамжиж байгаа суг нь бол үндсэн одоо их үсрэн улс төрийн нам өрөө байгаад байна гэж. Энийг бол сүүлийн үед нийт нэгэн формоос их олон одоо судлаачд судалгааны тайлан гэдэг гаргаж ингэж тавьсан. Тэгээд гол нь одоо энэ маань бодиттой бол бас ажил хэрэг болж чадсангүй л дээ энэ 4 жилийн хугацаанд. Одоо цаашдаа яах вэ? Одоо ол тавьдаг асуудал болохоор ерөөсөө энд одоо хаанаа санхүүжих вэ гэдэг нь маш тодорхой зааж өгөөд тэгээд энэ санхүүжилтийг бол дээд зэргээр илтгэж болох ёстой гэсэн асуудал яригдаад байгаа байхгүй. Тэгээд сонгуулийн хуулийг сая сайжруулсан тухай ярьж байгаа. Яг сонгуулийн хуулийг уншихаар яг тэр өнцгөөс нь харах юм бол үнэхээр одоо энэ сонгуульд зарцуулж байгаа мөнгө илтгэж байл чадхаар байна уу гэдэг өнцгөөс нь харах юм бол бас хангалтгүй байгаа шүү дээ. За нэр дэвшиж байгаа хүмүүстээ хөрөнгө оруулагын мэдүүлэг өгнө гэж хэж байгаа юм. А тэрийн сонгуулийн ерөнхийлөгчөөр хурааж авах юм шиг хууль уншихаар тэгээд яахан тодорхойгүй. Тэгэл байгаа аахгүй юу? Тэр чинь уг нь илтгэж болох хэвээр үстэй тийм үү? Дараа нь нэр дэвшигч өөрөө зардлынхаа тайлан өгснөө дараа хүмүүс харьцуулж харах нь биш үү? Энэ нэр дэвшигч үнэхээр эдийн хэмжээний одоо зардал гаргах хэмжээний тий эдийн засгийн чадах байна уу? Байгаагүй бол энэ хүн хэдийн хэмжээний хандив цуглуулсан тий энэ үнэхээр хоорондоо ингээ баланса барьж чадж байгаа юм уу гэдгийг нь харьцуулж харах хэрэгтэй аахгүй юу? Гэтэл тийм боломж өгөхөөргүй хөл байгаа аахгүй юу? Хөл бол өөрөө ерөнхийдөө хэлбэрийн төдий байна. Хэлбэр нь байгаа тийм. Яг гол амин сүс нь агуулгын алга байна гэсэн. Тий, ерөнхийдөө бол маш тодорхой энийг оруулаад өгсөн бол бид нар ичлээ хяналт тавиад иргэний нийгмийн байгууллагын зүгээс үүргээ гүйцэтгээд явхад бол илүү боломж нэгтгэх хэрэгтэй байхгүй юу? Улс төрийн намууд одоо зарлын данс гэдэг юм нэнэ гэд байж байгаа юм тийм үү? Тэгээ тэрнийг бол одоо сонгуулийн сурталчилгааны үеэр бол зардал гаргах тэр зардлынхаа тайлан өгнө. Одоо тэр зарлын данс нийцсэн улс төрийн нам хаана вэ? Уг нь нийцсэн багс төрч тийм үү? А тэгээ тэрийгээ бол сонгуулийн ерөнхий хороонд мэдээлсэн байх хэрэгтэй. Тэр нь олон нийтэд өгөн тэр мэдээлэл илтгэх хэрэгтэй. Одоо хэрн нэгч байгууллага, нэгч улс төрийн нам тийм мэдээлэл гараагүй л байгаа байхгүй тий. Тэгэхээр ийм л хуультай, ийм л эрх зүйн орчинд бид нар ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энийгээ л засахгүй юм болвол ерөөсөө л энэ статус ко гэж ярьдаг шүү дээ, тийм үү? Одоо ингээл нэг ингээл хэцүү байна, иргэд ингээл итгэхгүй байна тий. Улс төрчд ингээл хариуцлахгүй байна гэдэг юм чинь ингээд л цаашаа үргэлжлээд явна. За ашиг сонирхлын зөрчлийн тухай бол сонирхлын зөрчлөө болоод маш том ололт болсон шүү дээ, тийм үү? Олон жил энэ дээр иргэний нийгмийн байгууллагч гэсэн маш олон жил ажилласан шүү дээ. Тэгээд гарсан. А тэгээд хэрэгжилтийг харахаар бас хангалтгүй байдаг байхгүй юу? Одоо хөрөнгө оруулагын мэдүүлгээ өглөө. Хөрөнгө оруулагын мэдүүлгийн хэдэн хувь дээр нь хяналт тавьж байгаа нь маш зөв. Тэгэхээр зүгээр л нэг ядгийн одоо аялалтаа тэмцэх газрын тайлан харах юм бол маш сайн хурааж аваад тах шүү. Хэлбэрийн хувьд хэрэгжээд байгаа байхгүй юу? Хураагаад бүгдээр ингэс нь шаардж байгаа авчиж байгаа байхгүй юу? Үнийг нь хилээд байна уу? Худлаа юм тэрэн дээр бүглээд байна уу гэдгийг нь хяндаг систем нь айгүй утлаа олчиход байгаа байхгүй юу? Маш сул байгаа байхгүй юу? За дээрээс нь сонирхлын зөрчлөө одоо сонирхлоо одоо яадаг болсон шүү дээ. Мэдүүлдэг болсон шүү дээ. Манай аав ээж эхнэр болвол ийм одоо компанитай нөхөр ийм компанитай энэ гэдэг одоо тэрийг бол хилдэг болсон шүү дээ. Тэгээд тэр мэдээллийг авах гэхлээр ажилтай тэмцэх газрын вебсайт дээр байхгүй. А тэгээд хуулийн уншихаар болохоор түр өдрөөр хилжсэн шүү дээ. Хуулийн дээр бол энэ мэдээлэл илтгэж байх хэрэгтэй гэж заасан байгаа байхгүй. Тэгэхээр ингээд хуулийн заримдаа байгаад байдаг. Тэгээд нэг тунхаглалын чанартай илтгэж байна гэсэн заалт оруулцдаг. Тэгэнгүүтээ нөгөөдгөө хэрэгжүүлдэг. Тэгээд хуулийнхаа хорноос их хурлан явдаггүй байхгүй. Явдггүй. Сая түр хууль тогтоомжийн тухай, хуулийн тухай аягүй чухал ярилаа л да. Тэгээд сонсголын тухай ч гэсэн тийм үү. А тэрнэр ерөнхий хяналтыг сонсоол гэж хийнэ. Тэгээд ерөнхийдөө бол хурал хуулиа гаргачаад 2 жилийн дараа тэр хуулийнхаа хорноос хөөцөлж байна гэсэн юм аа уг нь оруулсан юм. Тийм. Тэгэхээр уг нь ихтэй хүсэл зориг байна уу гэдэг нь бас л харагд одоо эргэлзээтэй болчиход байна шүү дээ. Тийм үү. Хуулийнхаа хэрэгжилтийг хойшлуулж үзсэн хариуцлагын тогт заалтуудын хойш нь татаж үзэж байна тийм үү. Тийм л байдалтай байгаа. Одоо улс төрийн намын тухай, сонгуулийн тухай хуультай нөгөө айл алинд нь хандив өгөхөөр бол зохицуулдаг хэзээ юм аа. Намын тухай хуулиар бол гишүүний татвар хандив төрийн санхүүжилт гэнгээ авчдаг. Сонгуулийн тухай хуулиар болохоор хандив нь иргэдийн болон хууль этгээдийн хандив гэнгээ орж иж байгаа. Тэгээ энэ хандивуудыг ямар тохиолдолд хэн өгч байгаа? Цаана одоо юу гэдэг хандивлагч этгээдийн нэр, ус, одоо регистрийн дугаар, хаяг гэдэг юмнууд байгаа шүү дээ. Тэгсэн хэрнээ ямар одоо тэр одоо жишээлбэл би иргэн хүнийхээ үүднээс тухайн нэг нэр төвшөгчд 3 сая төгрөг өгөх хязгаар байна л да. 3 сая төгрөгө өглөө гэж бодоход тухайн намд ч юм уу. Энэ нам миний энэ 3 сая төгрөгийг одоо сонгогчдын боловсролд тийм ээ эсвэл улс орны боловсролын асуудал, эрүүл мэндийн асуудал, за нөгөө нэг нийгмийн эмзэг бүлгийн хүмүүс зориулсан бодлоготой тэр одоо нөгөө мөрийн хөтөлбөрөөр гарахтаа энэ миний мөнгийг ашиглаараа гэдэг зориултыг нь зарим улс орнуудад зааж өгдөг.
манай талаар яаж юм хэр зүгээр л хандвалаад гэдэг хандвалаад гэдэг. А зарим тохиолдолд ингэж харддаг штэ. Бид нар нөгөө хандвын яг ил тод байна уу, хяналттай байна уу. Жишээлх юм бол би хамаатан саднуудтай бүгдээр нэнтэнтэй өөрхөн компаниас 3-3 сайд өргөж даасанд хийгэрээ гिचгэд л баг бүх мөнгөө би өөрийнхөө таснаас л гаргаад авчиж байгаа байхгүй цаагаараа. Тэгэхээр яг энэ одоо нөгөө ил тод байгаа юм уу? Тэнд хин хяналт тавих юм. Жишээлх юм бол алхтаа тэмцэх газар хөрөнгө орлогын мэдүүлгийг маш сайн хурааж авдаг гэж байгаа хэрнээ. Тэндээ одоо шинжилгээ хийгээл нөгөө бодит тооцоог нь гаргаад ингэж байгаа юм байхгүй л шүү дээ. Сонгуулийн ерөнхий оролц гэсэн зардлын тайланг авч сурцсан. Нийт дөнгийн нийтэд мэдээлдэг хэрнээ. Тэнд яг аудит хийгээл шалгалт хийгээл бодит нөгөө сонгуулийн компанийн үеийн зарцуулалттай тэр зарцлын тайлан тохирж өгөхгүй юу зурж явах юм бол одоо яах ёстой юм гэдэг тийм нь хүртэл одоо төлөвшөөгүй яваад байна. Үндсэндээ улс төрийн санхүүжилттэй холбоотой хуулийн зүйл залтуулт хэрэгжилт нь бол хэлбэрдүүд явж хартуудталтай байна гэдэг юм нийтлэг санааг бол тавхан маань хэлж байна шүү дээ. А энэ дээр бас нэг зүйлийг асуух гэсэн. Одоо энэ улс төрчд маань гадаадад ингээд офшор бүсэд данстай байгаа. За одоо нэг мэдгдсэн нь бол улсын хуулийн дэд дарга байсан. Баяр цогт те. За тэгээд дараад нь хариуцлага хүлээж ингээд дэд даргын судлаа өгөөд улсын хурлын гишүүн болцсон. За тухайн үед бол хууль эрх зүйн орчны хүрээндээ авагдаж байгаа дарга хэмжээний байна гэж ойлгогдсон л дээ. Гэхдээ энэний шалтгааныг нь бид нар олж судлах хэрэгтэй юм бол яагаад улс төрчид гадаадад офшор бүсэд мөнгө байрлуулах ёстой гэж. Энд дэр тавхны бодол юм. Яагаад ийм үзэгдэл болоод байна? Тийм олон улсын төвшөнд гэх юм уу ерөн олон улсад бол офшор данстай те байхыг бол хоригддаг хязгаарлагддаг зүйл байхгүй. Харин энэ дээр зүгээр нэг зүйлийг бол бас юу ойлгох хэрэгтэй. Энэ юуг л эргээд улс төрчд маань тий эсвэл төрийн алба хааж байгаа ашиж байгаа хүмүүс маань өөрийнхөө тэр хувийн эрх ашиг сонирхол тэр нийтийн буюу тэр төр улс орны эрх ашиг сонирхыг л ялгаж салах хэрэгтэй. Тэмч бас юу гэж хэлэх гээд байнег бол хувь хүн иргэн бол ялангуяа одоо бизнес тий одоо компани аж ахуй нэгж байгуулга одоо ажилтдаг юм уу үйл ажиллагаа эрхэлдэг хүмүүс бол офшор данстай байж болно. Тэрийг бол олон улсын одоо хууль тогтоом юм уу олон улсын эрх зүйн орчин ч гэсэн зөвшөөрдөг. А харин тухайн хүн нь төрийн алба буюу нийтийн алба хашиж байгаа тийм тэр төрийн албанд ажиллаж байгаа тохиолдолд бол тэр офшор данстай байхын эсвэл хоригддаг эсвэл хязгаарлагддаг а эсвэл зөвшөөрж явал тэрийгэ олон нийтэд ард иргэдэд нээлттэй ил тодвол ёстой. Тийм л зарчим ганц зарчим үйлчилж байгаа. Тэгээ харамсалтай нь эргээд одоо манад байгаа нөхцөл байдал тэрийг л одоо энэ асуудал бүрхэгтэй зохицуултгүй тэр хоригдлын хязгаарлалтанд байхгүй гэж одоо харуулад байна л да. Тэгэд энэ зөвхөн одоо монголч төдийг үү те саяхан нөгөө Панамагийн одоо санхүүгийн баримтчүүдийн хэрэгдэр бол ил тод гарсан шүү дээ. Тэрэн дээр бол бараг дэлхийн нийтийн те улс орнуудын одоо тэрэнд монголч гэсэн явж исэн баг 140 гаруй одоо улс төрч те одоо албан тушаалтнууд болон тэр бүр тэр дотлоо одоогийн одоо алба хашиж байгаа болон өмнө одоо төрийн өндөр одоо алба хашиж исэн 12 улс орны одоо төр засгийн тэргүүнүүд хүртэл орсон байгаа. Тэгэд энэ нь харин нэг зүйл ялах ёстойг бол тэр тухайн одоо улс төрч юм уу төрийн албан тушаалтны нэрээр биш харин нуугаад өөр хуулийн этгээдийн нэрээр тэр мөнгө угаалт тэр хөрөнгө мөнгөө гадаадад те хууль бусаар байршуулах үйл ажиллагаа нь явагдчихсан байхгүй. Тэгэд энэ дээр нөгөө яг шүмжлэх бол амархан те шийдэл юу байна гэвэл эргээд бид нар тэр зөвхөн энэ юу гэдэг хувийн болон нийтийн ашиг эрх ашиг одоо сонирхлыг зохицуулах хуульд одоо нэмэлт өөрчлөлтөөс оруулахаас гадна цогц байдлаар нь энэ эрх зүйн орчныг сайжруулах хэрэгтэй. Тухайлбал одоо нэг хэн жишээ хэлээ те татварын хуульд бол ямар нэмэлт өөрчлөлт орох ёстой гэвэл хэрвээ тухайн улсын иргэн л бол тийм Монгол улсын иргэн л бол хэрвээ гадаадад данстай бол тэрийгэ татварын ерөнхий газар тэрийгэ мэдээлдэг байх хэвээр. А эргээд ерөнхийдөө манай ялангуяа улс төрийн юу улсын бүртгэлийн ерөнхий газар гэж байгаа шүү дээ тийм тэрэнд бүртгэгдэж байгаа бүх хуулийн этгээдүүд дансаа ил болох хэвээр. Тэгжээж энэ санхүүгийн болон одоо хөрөнгө тэр хувийн эрх ашиг сонирхлын зүйлчин бол ил тод болох хэвээр байгаа. Зарчмын хувьд офшор бүсэд за ингээд данстай байдаг за улс төрчдийн ингээд нэр зарлагддаг за энэний шалтгаан нь юу юм бэ гэдэг дээр бол тавхан